Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэндээ энэ үдшийн мэндийг хүргье. Түүхийн жимээр олон улсын түүх соёлын судалгааны экспедицийн аян замын тэмдэглэлийн 5 дахь дугаар та бүхэндээ хүргэх гэж байна. Энэ удаагийн дугаараараа бид торгуудын нутаг Цагаан суйрангаас Д Жалабеков гэж жижиг тосон суйран дайран үдийн цайгаа уугаад тэрнээсээ цаашлуулаад торгуудуудын голлон суудаг Лагаан гэж оройн байдаг. Лагаан оройны төв Лагаан хот руу хийсэн аян замын тэмдэглэл болоод Лагаан хотод 2 өдөр түүх соёлын судалгааны ажил явуулсан тэр тухайгаа өнөөдөр та бүхэндээ хүргэх гэж байна. Ингээд бид Халимгийн тал газар нутгийг туулсаар Цагаан амнаас Лагаан хот хүртэл 350 орчим километр замыг туулан хөрсөн. Биднийг Лагаан хот руу явах замд Халимгийн жижиг том гэлтгүй нэлээд хэдэн хот сууринг дайран өнгөрдөг. Халимгийн жижиг суурин газрууд бол нэг 2-оос 3 мянган хүн амтай ийм сууринууд байдаг. Дөнгөж хөгжиж эхэлж байгаа гэж хэлж болно. Халимаг улс өөрөө 300 гаруй мянган хүн амтай. Нийслэл элстэй хоттой бол 150 мянган хүн амьдран суудаг. Биднийг Дижалабго тосгон руу ойртон ирэхэд аяхдаа үстэй цай цагаан хадгаа барьсан сайн хувцасласан халимаг охидууд биднийг тосож хүлээж авсан. Энэ тосгоны засаг дарга бөгөөд энэ суйрангаас төрсэн халимгийн нэрт яруу найрагч биднийг хүндэтгэн тосож авсан юм аа. Энэ буурал толгойтой хөгшин бол нэрт яруу найрагч, Монгол Улсын гавьяат жүжигчин Жавхлангийн дуулсан Тачаал дууны шүлгийг бичсэн, нэлээд олон дууны шүлэг бичсэн ийм хүн байдаг. Ингээд бид энэ тосгоны соёлын төв дээр хүрэлцэн ирсэн. Соёлын төвийн дэргэд байх жижигхэн цэцэрлэгт хүрээлэнд 1941-ээс 45 оны агуй хорны 2 дугаар дайны үеийн цогцолбор, 1943-аас 1957 оны хооронд халимгуудыг Сибирьт сөлсөн гашуутай түүх дурсамжуудыг санагдуулсан хоёр цогцлбор газарт хүндэтгэл үзүүлсэн. Энэ суйранд бид саатдаг нь бас их учиртай. Энэ суйранд бол Халимагт анх удаагаа 1990-ад онд цаг сайхан болох тэр цаг үед нээгдсэн анхны сүмд манай Чарав хийдийн даалам Чимэддорж маань ном уншсан байгаа. Энэ суйрангийн засаг даргын хувьд ч бас биднийг энэ суйрангаараа дайруулж бас сүм хуралдаа оруулаад гаргахын зорилго тавьсан байсан болов уу гэж бас бидэнд бодогдож байсан. Энэ сүмийн нэр бол Галсан гэдэг жиж нэртэй. Энэ сүмийн нэрийг бол Далай лам айлдсан хэмээн сүмийн засаг дарга ярьж байсан. Их сайхан тийм сүм хурал байна лээ. Хурал сүмдээ нь харамсалтай нь лам бол байдаггүй юм байна. Жилдээ нэг удаа лам ирж энд ном ордог оо гэж ингэж ярьж байсан. Энэ сүмээ бол сумын иргэд өөрсдөө ингээд харж хамгаалаад хандаад ингэж байдаг. Халимгийн тосгон суурин газруудад сүүлийн жилүүдэд буддын шашин ихэд дэлгэрч байгаа холбоотой сэргэж байгаатай холбоотойгоор тосгон суйрандаа буддын ийм хийдүүдийг халимгууд барьж байгуулах болсон. Өдөр болгон манай байр. Ингээд соёлын төвд нь ороход биднийг соёлын төвийнхэн уран сайханчид, хүүхэд багачууд, настаачууд биднийг хүлээж авсан. Энэ бол Халимгийн үндэсний хоол та бүхэн харж байна. Энэ хоолнд бол дотор махан шүл, боорцог, сүүтэй цай хонины чанасан мах, банш бол багтдаг. Болгон биднийг өөрсдийнхөө соёлын төв музейтэй танилцуулдаг. Өөрийнхөө урлагийн сангаас. За, энэ тосгоны уран сайханчдын одоо тоглолтыг үзүүлсний дараа манай экспедицийн гишүүд өөрсдийнхөө бас одоо урын сангаас сонирхолсон. Манай экспедицид бол за уртын дуучин, яруу найрагч, за ингээл төрөл бүрийн авьяастай одоо хүмүүс явсан. За мөн манай Монголын экспедициэс гадна Халимгийн экспедицийн гишүүд бас өөрсдийнхөө уран бүтээлийг бас сонирхолсон. За манай КИГРАН-ы докторант за Босгоо маань одоо халимаг домрыг бол маш сайн одоо тоглож дуулдаг ийм авьяастай эмэгтэй. За манай Босгоогийн тоглосон домрын их шаяа ишгэнд манай экспедицийнхэн бас сэтгэл хөөрч одоо дуу гэж биегээ одоо биелцгээсэн. За энэ гарман бол Сибирь гарман гэж ингэж нэрлэгдээд байгаа. За энэ гарман бол халимагт бол маш их дэлгэрсэн. За халимгийн өөрсдийн одоо дуу хөгжимд их одоо зохицож тоглогддог ийм гарман хөгжим өө. Бәсарын байым болжы, сусын сөрәнін өнір өргін болс халчы, өндін дөрбін цакмаңна дертін арынман дилже, әлчи yosun халықтын цагаан халыкта болчу, карттын уралан йолчу, канзыктын дөрүн болчу, утнаста баткишкта болс халчы, батта саддус болчу хорундан, негин күндүл жоржу карчы. Көктемсин көбәтан, эврәнин бәсин моңлун гадыртан, байта бакта бәлче. Гемзолунгуга суулче, утнас насылче, маңна дертин маншилинге ганзалчы, ора дертин очурванинге ганзалчы, зула дертин зоңпанге ганзалчы, хамыз урган зунемтне хормат бакчы, зун хаврузүлче, зун насылче, ардан ол начныран да холче, зүн бийден зенран да холче, байта бакта бәхтин олун бурктун дөңгө болтха. Дижабило тосгоноос бид цааш хөдлөн Лагаан хот руугаа аяллаа үргэлжлүүлж байна. За ингээд Лагаан хотод ирсэн байдал маань энэ. За Лагаан хот маань Халимгийн Лагаан гэж оройны төв одоо хот. За 13,450 хүн амтай. За Лагаан суурин бол 1871 онд энэ одоогийн Лагаан суурин байгаа энэ газар Христийн сүм анх одоо байгуулагдсан тэр цагаас Лагааны одоо суурь тавигдсан гэж ингэж үздэг. 1963 оноос хойш Лагааныг бол хотын статуст одоо оруулж Лагаан оройны төв болгосон байдаг. За бид нарыг Лагаанд хүрэлцэн ирэхэд Лагаан хотын дэд дарга болон албаны хүмүүс биднийг бас угтан хүндэтгэж авснаас гадна Лагаан хотод амьдран суух 2013 онд Монголд болсон ойр түмэн язгуурлалын олон улсын их наадамд хүрэлцэн ирсэн одоо зарим хүмүүс маань Лагаан хотод биднийг одоо хүндэтгэн хүлээж авч баяр хөөр болсон юм аа. Ингээд бид Лагаан хотын одоо төв намын санд одоо бяцхан хэвлэлийн бага хурал одоо хийсэн. Энэ хэвлэлийн бага хурлаараа бид аяллынхаа сонин ачныг энд хүрэлцэн ирсэн одоо хүмүүст одоо сонирхуулсан, энэ хүмүүсийн асуултанд одоо бас хариулцгаасан. За мөн энд бас бидэнд өөрсдийнхөө сонин хачин дуу хуур, ерөөл, одоо аман тоглоомын энэ төрлүүдийг сонирхуулахаар настан буурлууд бас одоо энд хүрэлцэн ирсэн байсан. Одоо ирснээр исэн хайрхан минь Сансын керектин бүтэ сарыл жеттин билгар дүйрат кезе чегин олундан туста орчунундан гаяхмышта ирад ирад улан черагарын харгат ухан сеткинен күйүндәт. Энтерга суухыдын дээдс олон бурхад дэлкаанэсэн невэжөрөжөохтуолтха. Абе ёрэжинэв медатусигэ медатуситэн чугар зандарсан чаагаан ужа залымста уган күнче көлөн жийже көлсө хаксажы көбүс күүксенин ачыныр зээнирен таалжы көлсарын болукsun мөнгөн эдилже көкшүн буурул үстэ эмгин өвгүн болжу суухидин дээс солун бурхут делкаан эзин эвэлжөрөжөоху болтха. Бәшин дертин бәшин болтха, бәшин бейтин олун болтха, тегәртин дүйрім алтын өстха, теңсәртин дүйрім жақсын бұсылтха, таран темстин элбе карчы, таңчын көдүмшчүниге дангын асыржы, олундан туста бер көбүс болжостха гидиөрөжене. Бурхан шаттан залибрия, буйын кишкан сурья, газырдан газрын эзин, усундан усуна эзин, усын цагаан навга олзин дотор ёболжу, гаравун газагаар ёболтха гидиөрөжене. Ода көк тенгирин дорагур, көрста газрин дэгүр, сеткилтин табар, магнатын тингир, яхки хөвчүнгө, ёвгы дән тажыкка, үрүн сатан өскәт, олундан туста наран чаран ёбулдат, Монгол улусы манахна тохум болжина. Тохум мунган алдылык ода хар үстэ, харын үттэ, улсу болжина бидин. Тигад ода битин болхула мана унгун битин көк теңсин көбөгөр, көк ноған дегар, ишка жолуман берет, икта бакта заксананна мала харүлат өстүсүн улсу битин. Тинәсин ода тере зун жыл урдасы, ода келжи болхою. Зун жыл урдасы тажы метти күнбәжи. Тига келсин болжина. Мадынды муюм нүзүгдүн гижина нада казадын орнун талкарх керистагижи. Тигады күйган чуглулат, мала хусрулат карсын болжина. Кара тига ягжакы болжина. Тугла жили ургуба туган делска карба гижина. Алтай гиди газыртын арвын жила газыр гижина. Арткөннүкү дәсиге аюшен геген өршатха гижи. Тигада ода Чингиз хана тохум болжина тере. Тига карат йовата тинәсүлсүн улсумуз мане домбур чокту биле. Ачин күйүкүн коолан аман бара чишкине гижин тернига күйүкүн жамбан термен тебре чишкине гижин. Терияга жакы арды үлсү муулсу болжина. Теримгисин ода халимгерин терим. Аха. Тига дүлдә дүлсинәсе битин ода сала салура южы тига үлтүлә дакад ода чаг негер бәдига чакрым көкөр будуга гижи келдиги гүбәним. Тига чагы холүрәт сүүлүн учун долат хөрүн долат кичиле келингүдө туусун болжина. Тига тууга сүүлүн тига мадында тере неге келке өвгүн бәд залу бәди биле тере келжине. Ода тере Алтайский край калмыса гижи бәле. Долан колхоз калмысады халими гирхле халимгиге тери бәсин улсумуз дерин чарышын колун усуна шууга деген өйлүн чакты дерин ускага кыргага деже халимгидек. Кыргага дахла деген монгол орат, Китай орат, тига салай olsun yola geç kelbe. Тере дулдга кокша гидик күн манахна тер күшта номтазалу келингүдеги за граница карга жобула көтлөт ошентип жоба дидвәжи. Тига тер келжине, аха, я хархы мени маниги Сибирте лаба каркыла келжине. Маниги тейтин азыр тала эргүлө таба карчына манаксу заливиртин гижине. Заливирсин күн заядын урсуласы карды заливиртин маниге дулан азыр тал эргүл жакшы, тейтин азыр тал эргүлө таба карчына гижин. Тиксин дига Алтай крайда чодуамат неге. Зәрмин одагы Ледовитый океан күрчө. Одагы чаган аю кечкилди казыртты. Тигад ну халим болса гай болуқчақтан гай болыбы, ода гай хымжғар болтқа гигат бақчуттан ига заливра суунабы. Сарды курбаны чөкчен тават заливра суунабы да десин өксүн йөрәлиге деркат күргә медүлтха гигат десин андын эвчкен йөрәл өксүн тинген ода йова жаңгырын тавын зун урдасын амын йовла теке верн ода чегин йова табела ода читил чилве чингинэ экин ширгивэ жүрүн харва шүлсүн өткүрвэ усын хоттан дийлигде бунсун өрден авлыгда дода хурумбы. Тертөдө дода этни гирчиге байырла карымбы. Найым жовжисин гобилеби. Тиге дода бехантина хантан өргәт ода ирсинене берди неге писсин дефтерен ав чыгарлабы. Танды илли болха. Это дектер 11 года республика Калмыкия первое место занял. Первое место занимать кега почетную грамоту и денежный прем получил. Ага. Здорово. За, үнэхээр мундаг сайн ерөөл хэлдэг цээд сайтай өөрийнхөө энэ халимаг ерөөлүүдийг одоо цуглуулад бичээд ном гаргачихсан ийм мундаг настай юм бол бидний бас судалгааны бас нэг том үнэт өв байлаа гэж ингэж хэлж болно. За, манай эмээ маань аялд хамт яваа ганц эмэгтэйд өөрийнхөө одоо дурсгалын зүйлийг гаргуулсан. За, ингээд асуух нурууны үг бол бас халимагт их тоглогддог. Энэ тоглоомыг одоо хүүхэд багчууддаа их зааж сургадаг. Энэ хоёр буурал маань бидэнд бас асуух нурууны үгийг бас юм аа. Бошхон тошхон бор уул гэж кемесим. Бошхон тошхон бор уул гэж юнга кемес басым. Оо, аба аба бендир жижиг миний бурук кемесе. Үнэттэн алта хала уул гэж кемесим. Оя бурта сахын уул басым he. Инге юм кемес басым. Хангардын жибир гэж кемесим. Харгадын жибир гэж гоя басым. Оо, аба аба бендир жижиг тэр миний бурук кемесе. Үнэттэн хурдун хута бүрүгдүн жибир гэж кемесим. Хурдун хута бүрүгүн жибир гэж юнга кемес басым. Алтагы арткин асхынды күрлүгө өмүнкин үттү күрүлгө мендик теледин хурдун хута бүрүгдүн жибир гэж кемесим. Оя бурта шу басым бежа. Инге юм кемес басым. Актын өрнө хойр аран гэж кемесим. Актын өрнө хойр аран гэж юм кемес басым. Оо, аба аба бендир жижиг тэр миний бурук кемесим. Үнэттэн арынзлын хойр соя гэж кемесим. Ардын хойр соя гэж юм кемес басым. Ондасынды бусулгорду хонига хулуг ва күстүк теледин арынзлын хойр соя гэж кемесим. Оя бурта гарсын кебайтла. Ай ниши кемес басым. Урун күнү уху гэж кемесим. Урун күнү уху гэж юм кемес басым. Аба аба бендир жижиг тэр миний бурук кемесим. Үнэттэн хурдун хута бүрүгдүн жибир гэж кемесим. Хурдун хусан бүрүгүн жибир гэж юм кемес басым. Адыргин аратыга алвылуга көдөгин көк чонаги күндөлүгө берди төлөдүм берк көк тагын чиген гэж кемесим. Оя бурта нуха басмы. За, энэ хөгшин бол 2012 онд манай Увс аймагт хүрэлцэн ирж Ханхай уулын одоо тахилгад бас оролцсон ийм өвгөн 70 худалчин өвгөний одоо яриаг бас бидэнд бас сонирхолж ярьсан. За, тэрнээс гадна өөрийнхөө уран бүтээлийн дээжсээс бидэнд сонирхолсон юм аа. Ороод уга борорулат шуурад уга шуурух шууруулат ёвж яват ики гэдгар эйсин ундасы. Өр шидер худаг бәзгат эн тенде хала хала өл манхин уулун ора дери орган сандык гис күжүзүдү. Теп сандыган yüzüm биярын эвте шаратарын гүлгүлө көрө дер хала эн сандык көбөн өтөт. Нумра күсө сусын дөбүрү хары харзин сирле нарын нүден ары бесі Нәрхін зерде мәртен әрін улан батыр алтын бәрін шары цохыр тугүнөрү ирже бубагина. Болдин сегер бакчат. Темрин сэгэр тэдүлэр шугул мөнгөн сурга сунга гүн алхат хашыр мөнгөн идиги тата табын мөнгөн хонхы жигнеле дора дүрбегинде. Сая өргөн бол жангар хайрсны дараа манай бүрэлдэхүүнээс бас ая дууны мэндчилгээ хүссэн. За, манай Увсан аймгийн Ойрот театрын менежер жүжигчин Лхагва маань Торгуу эмгэний яриаг сонирхуулсан. Яагаад гэхлээр Лагаан хот маань өөрөө торгуудууд голчлон амьдардаг ийм газраа. За, эндээс гарсны дараа судлаачд маань бас яриагаа үргэлжлүүлнэ. Энэ эмгэн бол нэг 4-5 цаг манай судлаачдад яригдсан гэж ингэж хэлж болно. За, өөрийнхөө мэддэг түүх, ерөөл, шүлэг, удтуул одоо өөртөө байгаа бүхий л зүйлээ манай Монгол болоод халимаг Шинжааны одоо судлаачид одоо хэлж ярьсан гэж хэлж болно. Ингээд бид Лагаан хотын тийм музейтэй танилцж байна. Энэхүү музейд за өөх орны дайны үеийн одоо дурсгалт зүйлүүдээс гадна халимгуудын за торгуудуудын аж амьдралтай холбоотой сонирхолтой одоо үзмэрүүдийг энд дэлгэн тавьсан байдаг. За, Лагаан хот маань өөрөө Волгоград хотоос 300 гаруй километрийн зайтай оршдог. За, тийм учраас өвөх орны дайны хүнд бэрх жилүүдэд Лагаан хот томоохон үүрэг оройлтой оролцож, за хүнсээр хангах, за дээр нь одоо фронтын ар талын хэсэг болж байсан гэж ингэж хэлж болно. Мөн Лагаан хотын олон мянган залуучууд агуу орны дайнд оролцож, Орос охирны төлөө тулалдаж амь насаа зориулсан байдаг. Лагаан хот маань Каспийн тэнгисийн эрэг дээр байдаг учраас за загасчлал одоо халимгуудыг загасад одоо итгэх загас аж ахуй үйлдвэртэй одоо ганц одоо холбосон хот гэж ингэж хэлж болно. За, тийм учраас лагаанчууд бол загасаа барьж загасны аж ахуйгаа одоо эрхлэж өөрийнхөө амьдрал ахуйгаа залгадаг Лагаан суурьнд амьдарч байгаа ихэнх хүмүүс бол өөрсдөө загас барьж загасаа за халимг болоод Оросын бусад хотууд руу зарж худалдаалдаг ийм ард түмэн. За, үндсэн бүтээгдэхүүнийх нь голлох хувь нь бол за загасны аж ахуй, за үр тариа, мал аж ахуй одоо байдаг. За, Лагаан хотод бол хүн амынхан 50.2% нь халимгууд, 38.2% нь оросууд, 7.9% нь казак, 1.4% нь татаарууд амьдардаг. Тэгээд күйга хусрула мала энэхүү халимгийн баялаг өвийг тээсэн энэ одоо буудалтай одоо тусад нь нэвтрүүлэг хийсэн байгаа. Энэхүү нэвтрүүлгийг бид дараа тусдаа нэвтрүүлэг болгон үзэгч та бүхэндээ хүргэх болно. За, мөн Лагааны музейн хамт олонд бид баярлаж талархснаа илэрхийлэх ёстой. А юу гэхлээр бидэнд энэ нэвтрүүлгийг хийх бүх боломж нөхцөлөө за бидний баримтат киноны одоо нэвтрүүлгийн зураг авахад бүх бололцоог одоо хангаж өгсөнд бид чин сэтгэлээсээ талархаж байгаамаа. Ингээд манай экспедицийн хамт олон дурсгалын зүйлээ халимгийн Лагааны музейн эрхлэгчид гардуулж байна. За, ингээд бид Лагааны соёлын төвийн уран бүтээлчдийн одоо бяцхан концертыг одоо оройн зоогон дээр одоо үзэж сонирхсон. За, Лагаанд бол олон ястнууд амьдран одоо суудгийг илэрхийлэл болгож за киргиз, казак, орос, халимаг уран бүтээлчдийн одоо өөрсдийн ард түмний дууны дээжсээс бидэнд сонирхолж хүргэсэн юм аа. Молодая. Улсын уран бүтээлийг үзээд сонирхчихсон бид бол бас хариу барих хэрэгтэй болдог. За, халимгийн хаан ч болсон суурьнд очсон биднээс та бүхэн өөрсдийнхөө одоо дуу хуураа сонирхуулаач гэдэг. За, ингээд бид ээжийн тухай дууг, за манай Оюунхүү маань ойрдын уртын дууг, за Төмөр Хоёуг бах маань гитар, гармон тоглож оросуудын сэтгэлийг, халимгуудын сэтгэлийг бас одоо хөгжөөж явсан гэж хэлж болно. За, Лагаан хотод бид 2 өдрийг өнгөрөөсөн байгаа. 2 өдрийн судалгааны ажил бол Лагаан хоттой танилцах. За, мөн Лагаан хотын буддын хийдэд орж, за Чимэдорж ламтай маань бас ном хордог. За, Лагаанд мөн л адил бас ламгүй хийд байдаг. Ер нь халимгийн олон хот суурин газруудад бол буддын шашин соёлынх нь төв болсон буддын сүм хийдүүдэд бол ламгүй байгаа ч гэсэн одоо энэ хүү сүм хийдээ бол их сайхан одоо хадгалж, хамгаалаж үлдсэн, хамгаалж, хадгалж авч байгаа ийм ард түмэн. За, эндээс гараад бид Адаг гэж суурьнд жижиг тосгонд очсон. Усар нүүрэн оҕай, өдөр болгон сайнаар амрий, спортар цогцан батрулый. Адгин эврымче цогце батрулна комплекс фок. Энүгэ мана совхоз тосхла. Фок мини авин Валдра Александрин нерте. Наран ортатын. За, энэ тосгоны Адаг тосгоны спорт комплекстай бид танилцж байна. За, халимгийн тосгон сууринд очиход хаана л шатрын ийм өрөг шатар тоглож байгаа хүүхэд бол байнга харагддаг. Үнэхээр халимгийн өмнөх ерөнхийлөгч Хирсаан Үлэмжээнов бол дэлхийн шатрын холбооны ерөнхийлөгч байж, за халимагт бол шатрын томоохон ордон нэг бариулсны дээр, за дунд сургуулиудад шатрын одоо хичээлийг бол албан ёсоор хөтөлбөр болгон оруулсан байдаг. За, тэр ч утгаараа халимгийн хаана ч очсон бол шатар тоглодоггүй хүн шатрын өрөг нүүдэлгүй ийм одоо сургууль гээд байдаггүй. За, энэ спорт комплекс бол үнэхээр бас бүрэн одоо цогцлуур маягаар бий болгосон комплекс одоо юм байна лээ. За энэ комплекс нь бол зөвхөн дунд сургуулийн одоо хүүхэд багчуудад одоо зориулсан спортын төв. За, энэ төвд бол за усан бассейн, саун, за дүш, хоолны газар гэх мэтчлэн одоо бүгдэнгийг одоо нэг дор байрлуулж цогцоор нь одоо шийдвэрлэсэн байсан нь бол бидэнд их сайхан санагдаж байлаа. За, эндээс цаашаа бид энэ Адаг суурингийн хонины аж ахуй дээр очсон. За, энэ хонины аж ахуй маань за халимаг улсдаа алдартай. За, бид энэ бас манай халимгийн энэ хонины бааз дээр ирээд байна. Тэгээд энд бол юу юм байна? Энэ хонины ноос, энэ бол ноосны чиглэлийн юм одоо хуц одоо нийлүүлгэнд оруулаагүй байгаа. Та. За, энэ суурин бол 3590 хонь, за 18,000 эм хоньтой. За, зөвхөн энэ ноосны чиглэлээр бол за 15,000 орчим одоо хонийг ноосны чиглэлээр одоо үржүүлж бэлтгэдэг гэж хэлсэн. За, энэ хонины ноос бол за бусад одоо Оросын холбооны улстай бол үнэхээр өндөр үнэтэй ийм тооцогддог нарийн одоо микронтой хонины ноос юм байна лээ. Энэ одоо хуц маань за Оросын холбооны улсын хэмжээндээ бол нэлээд олон үзэсгэлэн ярмагт оролцож одоо тэргүүн байр эзэлж байсан гэсэн. За, ингээд энэ жижиг суурингийн гурилын үйлдвэртэй танилцуулсан. За, талх барьдаг үйлдвэртэй танилцуулсан. За, нэг зүйлийг хэлэхэд бол энэ халимагт бол талх гэдэг зүйл маань их тийм сайхан амттай, нэг тийм цаанаа л нэг арай л нэг өөр амттай юм талх үйлдвэрлээд байдаг. Хоёрдугаарт талх тухайн өдрөө үйлдвэрлэгдээд тухайн өдрөө зарагдаж одоо борлуулагддаг. Манайх шиг 3 4 өдрөө, заримдаа бүр 7 хоног үйлдвэрлэсэн, 7 хоногийн өмнө үйлдвэрлэсэн талх бол зардаггүй. Талх бол хуучрахаараа бол хор болж бас болдог гэдэг нэг талтай. Онжи ноо дама. Одожи ско ско ско. За, ингээд адаг суурингийн соёлын төв дээр бид хүрэлцэн ирсэн. За, би түрүүн хэлсэн халимгийн хаана ч очисон бол заавал тийм хоёр дурсгалын цогцлбор байдаг. Нэг нь авгай хөрний дайнд амь өргөцсөн халимгийн охид хөвгүүдээ тухайн суурингаас очисон өвөг дээдсээ дурсдаг бол нөгөөх нь бол 1943 оноос 57 он хүртэл Сибирьт цөлөгдсөн өвөг дээдсийнхээ тэр гашуутай түүхийг дурсаж одоо цогцлборуудыг бол барьж байгуулсан байдаг. Адгин өврөмжөө. Алдыр дээнэ харсыкче, оралцычныртен эредикцин бумбулве, эне чулундере мана өвтнөрүннерүт барлата бээнэ. Күнтэ гийчнэр 1941-чи 45-чы жил мэтте мана арасады iki дән болсун. Төрүскан харсыкчы дән. Эне төрүскан харсыкчы дәнди цук Советский Союзун әмтин орулсла. Тедин дунде мана хальмы гулсы басы йоцхала. Дәне ашар эндирки бәділ жиргилде мана халимгодасы 23 күн Советский Союзун баатырын нере зүйга дирсимин. Мана адык селенesi зун нәмин залус дәнди бортсумун. Тендеси өрәлин ирсимин. Көлуга, гаруга, нүднуга. Тигет ода бәхти цук зун нәмин орулсачнырасы органцхын дәнә ветеран Саргавли жигара масында жигат элси балсынды ода бәнә. Тигет тере мана тере отсын зөрмүк кевер биян үзүлсүн зал усмутты эне бумбулуы бәргитсин бәнә. Жил болгын дейилбирин өдүрлө майсарын исинде мадын цуктан инде цуглурат тере дәнде әмәрин хақсын цусан асрулсын улсан тодулна бидин. Улсын туужиде iki гидек гашута харалта гиже келжи бол жана йовдул бәнә. 1934 жылы дәнә калды. Мана халимы болсы кейтин себирте хар көрөр сажла харгыдат йовулукцымын. Тигет тенде кесик күн өңгүрүв. Зун хөрүн мингин улсасы өрәлин ирсин болдук, хәржирсин болдук. Мингин үсүн тавин доодукчы жылы халимгут хару гертан эне халмик оржу ирсимин. 1923 жыласы авын мана халмик терцакты халмик президентин зәрлигар декабрьзен хөрүн нәмин. Тере өдүр хар өдүр халмик улсын туужуде. Тере өдүр санылын өдүр гигат тер сагасы авын темдирли. За, бид очисон суурин болгондоо өндөр настнуудыг одоо цуглуулад бэлтгээд одоо тавьсан байгаач ээ гэж одоо суурин гахлагч нараас одоо хүсдэг. За, тэр ч уламжлал ёсоороо очисон суурин болгонд настаачуудыг цуглуулсан байдаг. Ингээд адаг суурингийн настаачуудтай уулзаж бид одоо халимгийн уртын дуу, ерөөл, магтаал, жангарах хайлуулж мөн тухайн цаг үеийнхэн өөрсдийнх нь мэддэг одоо түүхүүдийг одоо яриулж судалгаандаа авч байсан. За, тэрний нэгэн адилаар адаг суурингийн хөгшчүүдтэй бас уулзаж байна. За, танаа нэр нь кем? Миний нэр нь Светлана Бериковна Мацакова. Мацакова, а экецкерин Таскирова. Та ямар хүн зүүн гараг хүмтүү? Зүүн гарахна күүкүм зүүдүн дорум сайхан. Темехи? Тийм ээ. Зүүн гарахна күүкүм. Зүүдүн дорум сайхан болsun утсын зүүдөн алтын салдың гидим. Терин юда яқжақын терин. Зүүн қара күүкү дегед юмбәжи омкта, чидилтте, эрдимте. Ауда култсын кенчир менчир гиди гумел оралтты көбәч. Тер медәтирин керене ирисин беречүт. Эмгүдүт. Ээжинер кедигәчтер эдер медер юта ишке хуцы хунур арси дәлхи. А күүкүн күн одаки мен итте чидилтемцвеч. Энэ зүүн гарчууд хэзээ энд ирсэн та? Ой, түнген ереме жакшы ода марчанав. Ну, зүүн гарахын манахын олон әмтмәні Яшкулын районында лавәні. Яшкул нүкін гиде қазыр. Дет хулсын зүүн гарахына қазыр. Дет хулсын зүүн гарахына қазыр. Тенде чапчачы гегат қазыр әвәні. Түнде мана көкшін бакшин кезәнкі екі гелингин өңгірсін қазыр. Тенде оршағат, дәкәт хөрін истекче жили түнге гават йоужучы. Одакы монголды хамбалан бәні тиими тир тиим цокцын ява йоужучы хөрін истек жили. Ода түнгеге хаячатхана манахсы. Ода яғы жолхын. А тер цокцын бәсін қазырты, ода хурул бәргіджена чапчачты. Яшкулский районды. Теге зүнгарахына хурул гега тенкан угөн болжу. А тэр зүүн гарчууд гэхдээ одоо манай ингээд хозяйс нар болохдоо 1757 онд тад нараа нүүж одоо амар санаа хаанахан барихдаа тад нар нүүж иржээ. Ирлигү тахад ирээд энд ирж омнал. Аа, тэгээд энэ дээр Тэдэн хамдан ирж омнотмадын. Аа, тэгээд эндэн байгаад. Энд байгаад аа. 771 онд буцаад торгуулиуд нүүхэд тад нь явж ба. Ой, түнгийн мэд жакшу. Мэд жакшу түнгийн мэд жакшу. Одоо хамдан ирсэн байдалтай. Хамдан ирээгүй сүүл тад нь. Тэр юунар жунгар жанга жунгарын аран карахларын цугта хамдан ирсэн байдалтай. Зүүн гараас. Ээ. Гоо тэр амар санаагийн юугаар яасан болох гэж. Аа, ну түнгийн ер нь яг жакшу. Та ямар хөдөлмөр хийж байгаа дийгээд? Би эврен тоочу. Аа. Тоочу. Орсоогоор бухгалтер. Бухгалтер. Юуна банкин сургууль чилэлэви. Аа, банкны сургууль чилээс. За. За тэгээд танд одоо ут настай удаан жаргалтай үр хүүхдэн түшиг болоод тэгээ сайхан амьдэртэн. Танд ханжаа. Манед нахархан. Келсин үктүн батып болтха, кесин көдүлмүш нурумта болтха. Сен сайхан өлөр өскүлүн бәсин азыр киши буе дилже. Үртә саттыхан гем шалттыго окун тенгирден залюрчы йоухыго олон бурх деп этха. За. За ханжаа. Манай нутагт дуун байна. Их олон дуун байна. Ижил талаа халиахлаар энгийн тамайн газарч энийг талаа халиахлаар хоёр нүдэн газарч гэдэг дуулна. Тэр дуун танай энэ нутагт дуулна уу тийм дуу? Үгүй уга мэдэх тийм дуу. Мэдэх. Та нэг сайхан дуу дуулж одоо манай бидний энэ манай энэ юуг одоо мэдээ аян замыг мэдээж өгöd. Та эврэгээ ямар тохомын хүн болж байна? Зүгдээс эхлээд күндээр явж. Танай тохомынхон дотор одоо ямар гэдэг утан дуун ямар. Ман би торгоду торгоду. Торгоду. Торгоду хүн байж. Энэ адаг гарлав би. Экецкинди гарла би эвренинди гарлав адаг. Адгин. Адаг гараад адаг. Нэр нь адаг болж байгаа. Адаг. Юнгад адаг гэдээ нэрээдсэн. А энд баян байж адаг гэдэг нэртэй. Тэгээд баяна нэр өгсөн газар. Баян күнэ нэрээ нэрээч гэсэн. Баян күндэ. Баяна. Цагтан эцгээ одоо авьяасаас сурч авсан юм байна уу, дуулдаг байсан дуун ээжийн болон аавын. Утасхан нэг дуулдаг. Туужин мууж. Туужин мууж, конечно, далан ода мэр амбар ролчко тинжос. Маданд ямар дуу дуулж явахаар байна те? Мадны замыг цагаан болтугай гээд нэг сайхан дуу дуулахлаат нь бид их ханах болж байна. Аа, конечно, конечно. Тэр еврей цагийн тийм ут дуун байж юм сайн. Аратин көкүндө алыбынды билелчи. Нет, бол жакшы, жакшы. Оңдан дудугуну карчык жакшы. Хошу далан уткеняла хулеге яхывай хохын яла цаганан чесе текелеге яхывай хошу далан уткеге хохын яла цаганан сетекелеге яхывай багудалан уткеяла хулеге яхывай бахын гинэ цаганан чесе текелеге яхывай Не сән сайхан көүдүн минь яваад холгаалар серсэн көүд сэн сайхан гэнтэн көрөт амар жаргалан сагаад үртэ саттаган амар жирг сэн сайхан явахыг цагаан аалан хурмад багч утну. Цагаан аав. Манахна адгин хурлинерин мәдиринге. Мәдиринге гана мана мәдиринге гана харлы бакчы хайрхаман. Ханчано аха. Давайте. Бұл муртаб. За, ингээд халимгийн хөдөө тосгон суйранд очиход бол настаачууд нь халимгаараа одоо их маш сайн одоо ярьдаг. За, залуучууд нь жаахан орос хэл халим хэлээрээ ярихдаа жаахан тааруухан байдаг. Ингээд адаг суйрангийн соёлын төвд хүүхэд багчууд маань бидэнд өөрсдийнхөө уран бүтээлийн дээдсээс сонирхолсон юм аа. За, ингээд адаг суйранд бид 5 6 цагийг сайхан өнгөрөөж настай буурлуудаас халимгийн түүх соёлын одоо үнэтэй сайхан өв мэдээллүүдийг цуглуулж аваад аян замаа цаашаа үргэлжлүүлсэн юм аа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна.